Feel the breeze, look at the sky. Sun's heating my cold skin. Сайн бацхан үзэгчтэй SKM нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн эхэнд SLVT Star Series-ийн гаргаснаар дэлхийн хэмжээний хамгийн шилдэг топ 10 багийг танилцуулах гэж байна. Хүлээн авч үзнэ үү. Жагсаалтын 10 дугаар байн Нанжин Шэлд баг шалгарсан байна. Солонгосын баг сүүлд гаргасан амжилтуудаас нь дурдвал 2013-14 оны өвлийн авраг шалгаруулах тэмцээнд 4-р байр, 2013 оны зуны авраг шалгаруулах тэмцээнээс 5-8-р байр, 2013 оны хаврын авраг шалгаруулах тэмцээнд мөн айдл 5-8-р байр эзэлжээ. Эсвэл байн Cius баг шалгарчээ. Хойд Америкийн баг сүүлд гаргасан амжилтууд нь IEM Collagen тэмцээнээс 3-4 байр, S3 World Finals тэмцээнээс 5-8 байр, LCSNA Summer тэмцээнээс 1-р байрыг тус тус эзэлж байсан байна. Нэмэлт гол байн Team Solo Mid баг шалгарсан байна. Хойд Америкийн баг сүүлд гаргасан амжилтууд S3 World Finals тэмцээнээс 11-12 байр, NALCS Summer 2013 тэмцээнээс 2-р байр эзэлжээ. Жагсаалтын 7-р байр Nanjing Black Sword баг. Солонгосын баг сүүлд гаргасан амжилтууд 2013-14 оны өвлийн авраг шалгаруулах тэмцээнд 9-16 байр, S3 World Finals тэмцээнд 3-4 байр, 2013 оны зуны авраг шалгаруулах тэмцээнд 5-6 байр, өвлийн авраг шалгаруулах тэмцээнээс 1-р байр тус тус хүртжээ. Дугаар байна OMG баг. Хятадын баг сүүлд гаргасан амжилтууд LPL Summer тэмцээнд 2-р байр, S3 World Finals тэмцээнд 5-8 байр, IEM Shanghai тэмцээнд 5-8 байр эзэлсэн баг. Хавдгаар байна Gamebit Gaming баг. Европын баг IEM дэлхийн авраг шалгаруулах тэмцээнд 3-4 байр, IEM Collagen тэмцээнд 1-р байр, S3 World Finals тэмцээнд 5-6 байр, LCS Европын зуны тэмцээнд 3-р байр, LCS Европын хаврын тэмцээнд 2-р байр. Дөрөвдүгээр байна DSG Ovzon баг. Солонгосын баг 2013-14 оны өвлийн авраг шалгаруулах тэмцээнээс топ 2 шагнал,
S3 World Finals тэмцээнээс топ 10 дугаар байр, 2013 оны зуны аварга шалгаруулалт тэмцээнээс 3 дугаар байр, 2013 оны хаврын аварга шалгаруулалт тэмцээнээс 1-р байрны шагнал хүртжээ. Харин одоо хамгийн шилдэг топ 3 багийг танилцуулъя. 3 дугаар байр нь Fnatic баг, Европын баг IEM дэлхийн аварга шалгаруулалт тэмцээнд 2 дугаар байр, IEM Collegiate тэмцээнд 2 дугаар байр, S3 World Finals тэмцээнд 3-аас 4-р байр, Европын LCS Summer Spring 2013 тэмцээнд 1-р байр эзэлсэн баг. Жагсаалтын 2 дугаар байр нь Kitty Roster Bullets баг шалгарчээ. Солонгосын баг сүүлд гаргасан амжилтуудаас нь дурдвал IEM Season 8 дэлхийн аварга тэмцээнээс 1-р байр, 2013-аас 14 оны өвлийн аварга шалгаруулалт тэмцээнээс 3 дугаар байр, 2013 оны зуны аварга шалгаруулалт тэмцээнээс 2 дугаар байр, MLG Winter IEM тэмцээнээс 1-р байр хүртэж байжээ. SLBT Star Series-ийн гаргаснаар дэлхийн хэмжээний хамгийн шилдэг топ 10 багийн 1-р байр нь Солонгосын SKT T1K баг шалгарсан байна. Энэхүү багийн сүүлд гарсан амжилтуудаас нь сонирхуулахад 2013-аас 14 оны зуны аварга шалгаруулах тэмцээний 1-р байр, Season 3 Korean Finals тэмцээний 1-р байр, 2013 оны зуны аварга шалгаруулах тэмцээний 1-р байр, 2013 оны хаврын аварга шалгаруулах тэмцээний 3-р байрыг тус тус хүртсэн байна. Харин үргэлжлүүлэн сүүлийн үеийн тоглоомын ертөнцийн мэдээ мэдээллийг хүргэх гэж байна. Нэвтрүүлэгтээ хамт оогоорой S Game. The Quiet Company Silent Base 8-р шинэ корпус худалдаанд гаргажээ. Зохион бүтээгч нарын хэлж байгаагаар энэхүү корпус нь чанарын өндөр гүйцэтгэлтэй хатуу диск болон 400 мм хүртэлх хурдтай 7 карт 170 мм өндөр хүртэлх CPU зэргийг байршуулах боломжтой гэдгийг хэлжээ. Энэхүү корпус нь 2 зинстэй бүтээгдсэн хэдийч хэрэгтэй тохиолдолд нэмж 2 зинс суулгаж болох бүрэн боломжтой юм. Корпусын хэмжээ 495-ыг харьцан 266 харьцан 559 мм 9 кг жинтэй юм байна. Компани Snow Silent 1050 цахилгаан хангамж тижэл гаргажээ. Зохион бүтээгч нарын хэлж байгаагаар буцаад тижэлээс ялгархын тулд энэхүү төхөөрөмжөө өвөлт зориулж цагаан өнгөөр зохион бүтээсэн гэдгийг хэлжээ. Snow Silent 1050-ийн хүчин чадал нь эрчим хүчний 80 плюс платиниумын стандартад нийцсэн 1050 ватт юм. Төхөөрөмжийн хэмжээ нь 102-ийг харьцан 150, харьцан 65 мм байх бөгөөд Европын хитэн дэлгүүрүүдээр аль хэдийн зарагдсан хэлжээ. Энэхүү төхөөрөмжийн үнэн 240 евро буюу 566,400 төгрөгийн үнэтэй юм байна. Again, terribly sorry for what happened before. Far Cry 4 тоглоом шинэ трейлер гаргажээ.
Энэхүү тоглоом PC, Xbox One, PlayStation 4 дээр худалдаанд гараад байгаа билээ. Тоглоом эдгээр төхөөрөмжүүдээр гарсныг тохиолдуулан Ubisoft-ийн хамт олон шин трейлерыг зохион бүтээсэн юм. Шин трейлер дээр хэрэг туртай сониуч Pegmin, тоглогчтой Kratos мэтчилэн Joe Armstrong-ийн аян дээр хийгдсэн энэхүү трейлерыг үзээд тоглогч нарт тэд амьдрах хүсэл төрүүлэх далд утгатай юм. Харин тоглоом сонирхч залуус та бүхэнд нэмээ сонирхуулахад энэхүү тоглоомыг тоглох гэж байвал таны алхам тутамд аюул байгаа гэдгийг санаарай. Stand with us and I promise you, you will fulfill your mother's dying wish. This is about lives. If we don't act, people will die. The right choice was obvious! I'm trying to take us out of your third world bullshit. People of Kirat, who do you cheer for? The brave elephant? The fierce tiger? Or do you cheer for the terrorists? You were born to be. You will come out a king. Do what you came here to do. You were born to be Final Fantasy 14 тоглоом хакерд болжээ. Final Fantasy 14 Realm Reborn тоглоомын тоглогчид энэхүү тоглоомны зохион бүтээгч нарт гондол ирүүлжээ. Нэг бол тэд сүлжээндээ холбогдож чадахгүй, холбогдсон тохиолдолд удалгүй сүлжээнээс гараад байна гэсэн гомдол ирүүлсэн байна. Тэгвэл тоглоом сонирхч залуус та бүхэн зохион бүтээгч нарыг буруутгах хэрэггүй юм. Учир нь энэхүү тоглоом DDoS халдлагад өртчээ. Харин Square Enix компани бид хийж чадах бүх зүйлээ хийж, бүхий л хүчээрээ ажиллаж байгаа гэсэн мэдээлэл хийсэн байна. Just join.
Little Big Planet 3-ийн зохион бүтээгч нар шагнал хүрчээ. Hollywood Music and Media Awards тэмцээн 2014 оны шилдэгүүдэд тодруулжээ. Энэхүү оны хамгийн шилдэг тоглоомын дуугар Little Big Planet 3 тоглоомын дуу болох Ziggurat Dam тоглоом шалгарчээ. Энэхүү дууг Winifred Phillips зохион бүтээжээ. Харин S-Game нэвтрүүлгийн төгсгөлд уламжлал ёсоороо асуулт хариулт болонгаа хүрэх гэж байна. Өмнөх 7 өдрийн дугаарын ялагчаар цэлмэг гих залуу шалгарсан таалагсан тоглоомын хэсэг бол Sunset Riders тоглоомын хэсэг байсан юм. Харин өнөөдрийн тоглоомын хэсэг ямар тоглоомын хэсэг байх бол тоглоомын хэсгээ хүлээн авч асуулт хариулт болондаа идэвхтэй оролцоорой. Харин хариултаа SBN телевизийн Facebook хуудасаар ирүүлж азтан болоорой залуусаа. Асуулт хариулт болонгийн хариултаа SBN TV гэсэн Facebook хуудасаар ирүүлээрэ. Дараагийн дугаар хүртэл төр баяртай залуусаа. SK. Если тень и дым.